Монгол Улсын ерөнхий сайд иргэдийг жилд нэг удаа эрүүл мэндийн үзлэгт бүрэн хамрагдахыг уриаллаа. Урьдчилан сэргийлэх үзлэгт хамрагдсан гэдэг биохимийн ерөнхий шинжилгээ өгөөд яваад байж болохгүй. Бүх нарийн шинжилгээг өгөх хэрэгтэй гэдгийг тэрээр өнөөдөр улсын 2-р төвэмлэгт албан ёсоор нээлттэй хийсэн цөмийн оншилгоо эмчилгээний төвийн нээлтэнд оролцохгүй яриан хэллээ. Манай улсын 5 хүн дутмын нэг нь хавдар өвчнөөр насварж байна. Эдгээр хүмүүсийн ихэнх нь өвчнийг эрт үед нь оншлуулж чадаагүй учраас насварсан гэсэн судалгаа байна. Өвчнийг эдлсийн хэмжээнд эрт үед нь онцлох газар манад ховор байсан гэдгийг Монгол Улсын ерхий сайд онцолж байлаа. Улсын 2-р эмнэлгийн хувьд бол одоо энэ байдлыг өнөөдөр өөрчилж байна. Нэг үгээрлэл анхны цөмийн онцлогооны төвийг одоо байгуулж чадж байна гэсэн үг. Самбар дугаа тооноос үзэхэд 2020 онд манай улсад хавдар өвчнөөр насварсан иргэдийн тоо бүгд наримтлагдсан ард улсаас илүү байгааг харуулжээ. Цөмийн онцлогоо эмчилгээний нэг л төв манай улсад нээлттэй хийж байгаа бол урд хөршид ийм нарийн шинжилгээ авдаг 200 орчим төв ажиллаж байна. Өвчний үйлсийг зөв тогтоосноор шаардлагагүй эмчилгээ нүдээс хийх юм. Өнгөснөөр мэдээж нөө нэг юу амьдралын чанарт нөлөөлөн оншин зөв тавигдах нь эмчилгээний зөв ихтэх нь байна. Тэгээд юу өвчин дахил тах юм бол эрт илрүүлэг байх нь байна. Сайд нарын 2-р төвмлэг гэж зөвхөн дарга нарт үйлчилдэг байсан газар одоо бүх хүмүүст ижил тэгш үйлчлэх эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх төв болон өргөжиж байна. Урьдчилан сэргийлэх үйлчлэгийн зорилгоор ирүүл ирж байгаа хүмүүс маань зөвхөн энэ төв дээр үзүүлээд гараа өгсөн гэж байна. Манай хувьд эргэж тэр талаар маш зөв ойлголттой байх хэрэгтэй. Урьдчилан сэргийлэх үйлчлэг гэдэг бол ямар нэгэн өвчин тусаад хүндрэхээс нь өмнө өөрийгөө оншлуулж аваад өвчин байх юм бол байгууллагуудаас одоо энэ дээр ингээд ирээд явах хэрэгтэй тийм ээ. Шинжилгээ мэнжилгээний аппарат, мапарат энэ гоё юм нь зөндөө гарч айгүй баярламаар тийм ээ. Бараг нэг конак дараал явчихж байгаа юм шиг тийм гоё юм бэ. 2-р эмнэлэг одоо энэ чинь бүх шинжилгээнүүд нэгтгэсэн байгаа. Одоо миний хувьд шахаад байгаа зүйл нь иргэн бүхэн жил нэг удаа урьдчилан сэргийлэх үзлэгт хамрагдах та. Тэр нь чулуун гэдгийн дуран, хадаасны дуран тий хавдрын одоо тестүүд, за тэгээд эхо үйлчилгээ, эрентген, толгой, за тэгээд тахны бичлэг тий сонсгол хараа бүгд 21 оны шинжилгээ, 22 оны шинжилгээ, 23 оны шинжилгээ, 24 оны шинжилгээг харьцуулж харах юм дататай болох хэрэгтэй. Тэгэхгүй одоо ингээд юм дэвтэртэй, дэвтэрлэр орохоор бичсэн. Ингээд зураг наацсан ийм байдлаар бидний хувьд яваад байгаа. Дэвтрийн алга боллоо тэр хүн одоо жилд 3 жилийн өмнө ямар байсан бэ гэдэг бүртгэл гарахгүй болоод ийм асуудалтай болчиход байгаа. Тэгэд энийг бол 2-р эмнэлгийнхэн маань эхэлж хийсэнд их талархаж байгаа. Одоо цаашаа 1-р эмнэлэг гээд нэгдсэн эмнэлгүүд орно. Эрүүл мэндийн салбар захин болно. Иргэн та эрүүл мэндийн үйлчилгээ авахд таны мэдээлэл захин дата санд бүртгэгдэж цаасан дээр биш захим хаягаар илгээгддэг болно. Гэхдээ таны нэрээр бас нууцлалтай кодоор үйлчилгээ авах юм. Үйлчилгээг захин болгосноор эмнэлгийн ачаалалч буурна. Эмч нар өвчнийг ангахаас гадна өрсөн сэргийлэхэд илүү цаг зарцуулдаг болох хэрэгтэй гэдгийг ерхий сайд хэлж байлаа.